За сайн байцгаана уу? Санхүү эдийн засгийн сургуулийн багш Намуужин байна. За та бүхэнд банкны менежментийн хөтөлбөрийг танилцуулъя. Банкны менежмент хөтөлбөрийн онцлогийн хувьд бол олон улсад яг банк санхүүгийн чиглэлээр томоохон ихтэй сургуулиудын хөтөлбөрийн дагуу бэлтгэдэг. За мөн одоо энэ жилээс бий болж байгаа гол онцлог нь юу байгаа вэ гэхээр манай банкны менежментийн хөтөлбөр нь Erasmus буюу ажлын байр дээр суурилсан сургуулийн хөтөлбөр дээр суурилсан одоо томоохон шинэ хөтөлбөрийг хэрэгжүүлж эхэлж байгаа. Erasmus хөтөлбөр дээр та бүхэн оролцсонороо яг уу гэхээр 3.5 жилдээ суралцаад за сүүлийн жилдээ нэгснэ цалинтайгаар бид нартай хамтарч ажиллаж байгаа арилжааны банкуудад одоо ажлын байр дээр очиж ажиллах юм том даваатлыг бий болгож байгаа. Төсөгчд маань ямар даваатлууд бий болж байгаа вэ гэхээр оюутан байх хугацаанда ажилтай, бэлэн ажлын байртай хэрвээ та тухайн дадлагынхаа хүрээнд амжилттай хамгаалж чадсан бол тухайн ажлын байраа хадгалж байгууллагынхаа ажилтан болж үлдэх юм том даваатлыг бий болгож байгаа маа гэсэн. Та бүхэн банкны менежмент хөтөлбөрөөр төсөж байгаа тохиолдолд манай Монгол улсад байгаа арилжааны банкуд, за мөн бусад санхүүгийн байгууллагуудад за зээлийн эдийн засгаас гадна бусад бүх одоо мэрэгжлийн төр тухайн ямар ч санхүүгийн байгууллагын алба хэлтэс нэгжүүдэд ажиллах мэрэгчлэн болгож бэлтгэх юмаа гэсэн.